Монголд ажил, Солонгост ажил гэх юм зохион байгуулалт тийм асууж Монголоор ямар өөр байдгийг гэдгийг харьцуулж үзмээр санагдсан. Багштай санал тавьж байсан гэдэг багш маань гишүүнийг холбож өгөөд сонгуульд ажилд нь явж үзээд ер нь бол улс төрийн сонгуульд ажил Солонгост хэдхэн явагддаг талаар туршлага судалж байгаа. 2017 оны 2 сараас эхлээд томилогч туслахаар ажиллаж ирсэн. Өнгөнөөс илүүгээр, цалингаас илүүгээр энд ингэж ажиллаад туршлага судлах байна надад илүү их үнэтэй ач холбогдолтой санагдсан. Нэг нам бос намд бол ерөөсөө хариалагддаг байгаа. Одоохондоо бол оюутан байна, залуу байна гэдэг өөрийгөө хамгийн түрүүнд эхлээд бэлтгэн. Хоёрт улс төрт ер нь орон хуу гэсэн бас асуултууд их гарч ирдэг. Тэгээ би улс төрт бол ерөөсөө авахгүй. Би ер нь бол олон улсын харилцаа, гадаад харилцаагаар явах сонирхолтой. Тэр маань юу вэ гэхээр хоёр орны өөр нэгсэндээ мөрөөдөл маань дипломат чинь. Тэгээд нэгдсэн үндэсний байгууллагт их орны сурчлан таниулах одоо эцсийн мөрөөдөл маань тэр байгаа. Тэгээд мөрөөдлийнхаа төлөө явж байна да. Хүн яг нөгөө ажилч хөдөлмөрлөж болдог. Гэхдээ тэрүүгээр бид нар бол тэр хэмжээний сургалтын төлбөрийг бол өгч чадахгүй байлээ. Хүн өөрөө яг сураад хичээнгүү хөдөлмөр одоо хичээнгүү суралцсны эцэст буцаад яг тэр тодорхой хэмжээгээр тэтгэлэг авч чаддаг. Ямарваа нэгэн ажлыг харахад миний хувь хүний хувьд ч гэсэн үр дүн хамгийн гол чухалч үздэг. Тэгээ тэр үр дүнд хүрэхин тулд тэр яг үр дүнд явагдаж байгаа процесс нь хамгийн гол чухал. Мөн цуг хамтарч ажиллаж байгаа хүмүүсүүд маань гэсэн хамгийн чухал гэж үздэг. Одоо төслийн багийнхан 80 мундаг чадварлаг хүмүүсүүд байдаг. 그 어떠한 네거티브 공세가 있어도 인간인지라 대응 자료를 보내고 매번 저 말 잘합니다. 똑같이 말로 화낼 줄 압니다. 네. 그런데 제가 그렇게 끝까지 버틸 수 있었진 대통령간의 기간이 있었기 때문에 저에게 입장을 물었습니다. 대통령의 입이라고 하는 약 뭐라고 말씀하시고 대단히는 끝까지 싸워 이겨낼 것입니다. 산진다고 준비고 공고 하늘이 건들고 배를 쫓고 건들고 저 기대 있을 때 이제 무슨 느낌 있을 때 이제
чиний асуухыг хүссэн асуултыг ч гэсэн энийг үзэж байгаа, цаг үзэж байгаа хүнээс асуусан асуулт гэж магадгүй байх гэж бодоод тэгж асуултыг асуухгүй тэгээд чөлөөтэй хариулж өгье. Тэгээд Иваг эдгчдийн сургуулийн бакалаврын надаа ангийнхан түүхэд би болохоор нэг амар сонгуулиуд өгч үзээгүй энэ жил одоо миний анхны сонгуул жоохон бахта харж ирсэн сонгуулийн одоо сурталчилгааны ажлуудын одоо ингээд жоохон ялгаар хийсэндээ энд ингээд байгаа хүмүүсийн онц хийсэн ингээд өнөөдөр бол мэдээж харж авлаа ингээд сүндээ ингээд бас айгүй завгүй явж байгаа тэгэхээр өнөөдөр л уулзч юм байна. Жилийн үеийн сонгуулийн сурталчилгааны үйл ажиллагаа өмнөх жилүүдийн 4 жилийн үйл ажиллагаанаас яг юугаараа ялгаатай байна вэ? Тэгээд эрх баригч намдаа одоо энэ хүү яг нөхцөл байдал хэрхэн ажиллаж байна вэ? Тэр талаар хоёрдугаар яг одоо энэ өсвөр үеийн одоо сонгогчдод одоо бид хүн миний бодлоор ингээд одоо бид ингээд заавалчгүй улс төрийн талаар ч юм уу сонгуулийн талаар тухайн хэмжээний мэдлэгтэй ингээд тухайн хүний нэрийг сонсоод нийгэмд хийсэн зүгээр тухайн хүний одоо царайг нь хараад сонголт өгөх биш мөрийн хэлбэрээр яаж ингээд цаг гаргаад уншаад энэ ч нөгөө бид хүний ирээдүйн одоо нөгөө улс төр бид чинь бидний амьдралтай шууд холбоотой зүйл учраас одоо нөгөө одоо коронавиг үеийнсэндээ улсаас гаргаж байгаа шийдвэр бид нар түүнийг дагж байгааг одоо харж үзэх юм бол нөгөө улс төр бид нартай амьдрал шууд холбоотой учраас залуус бид нарт улс төрийн мэдлэг гэдэг одоо ямар чухал байдаг талаар өөрийнхөө үзэл бодлынхаа талаар яг өөрийнхөө яг явсан дээр төвшиж байгаа туршлаган дээрээс харах юм бол ерөөсөө эхний ээлжинд ерөөсөө сонгуулийн сурталчилгаа хийгээгүй. Тэгээд сонгуулийн сурталчилгааг одоо програмын журналын хувьд гэх юм бол айгүй анхаарал өгсөн. Сурталчилгаа авах нэгдийг одоо зөвлөрлөгөө бол хоригдсан. Тэгээд эхэндээ одоо чимээг хөдөлгөөн сурталчилгаа болгох болсон байна. Тэгээд одоо ингээ харах юм бол яг 13% яг олон нийтэд одоо юу гэдэг гудамжаар явах ч юм уу эсвэл хүмүүстэй уулзаж сурталчилгаа явуулсан. Тэгээд манай гишүүний хувьд гэх юм бол маск хийгээд тэгээд даав маскыг одоо хийх аргач гэдэг юм тэр хийж байгаа газарт нь сайн дурын ажил хийсэн гэж харж байгаа. Тэгээд нэлээд одоо хүнд хэцүүхэн сонгуул болж байгаа. Тэгээд олон нас яг энэ дэлхийд даяар болж байгаа юм хэцүү үед байгаа болохоор бас сонгуулийн сонгогчдын эрс яаж гарах юм гэсэн маш шийдэх гэж харж байна. За хоёрдугаар асуулт гэх юм бол би өөрөө ч гэсэн айгүй бас сонгуульч юм эсвэл гэхээр нэлээд юу гэдэг заавал би одоо улс төрт яаж заавал юу гэдэг надад мэдээлэл хэрэгтэй бол би улс төрийг яагаад мэдэх ёстой юм бол гэсэн тийм бол ойлголттой байсан. Тэгээд ер нь бол хүн ийм ойлголттой байж бас болохгүй нэлээ. Яагаад гэвэл би одоо 4 жил ирээдүй одоо 8 жил одоо хэнийг яаж сонгох вэ, ямар хүн гарах вэ? Тэрнээс нь шалтгаалаад бүх юм шийдэгддэг. Тэгэхээр залуучууд маань тодорхой хэмжээний улс төрийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгээд улс төрийн мэдлэгээрээ цаашаа дамжуулаад хэнийг яаж сонгох вэ гэдэг. Тэгээд бидний чинь сонгогчийн боловсролч ерөөсөө ямар улс төрчийг гаргаж ирэх вэ гэдэг чинь маш чухал асуудал учраас байнга бидээ үзэж тэгээд ямар хүн нэр дэвшиж байгаа юм манай тойрог. За хоёрт гэх юм бол манай мөрийн хөтөлбөр нь юу юм гэдэг юм уу тийм. Иймэрхүү байдлаар бол нэлээд сайн судалж үзэх хэрэгтэй санагдсан. Тэгээд надаас бол хол бишээ гэдгийг бол нэлээд анхаарах хэрэгтэй. Бид нар чинь нэг юу штэ одоо юу гэдэг нэг ангид ороод нэг ангийн дараа сонгоход хүртэл сонгуул явуулж байгаа зүйл жижиг хэмжээний сонгуул болж байгаа. Тэгэхээр тийм учраас залуучуудыгаа илүү сайн идэвхтэй тийм оролцоод тэгээд бас улс төрийн мэдлэгээ сайжруулаасаа гэж хүсэж байна. Тэгжээж бид нараас ойр орчмын дүүнертэй болон хүмүүс бас мэдээлэл. Бол 10 жилийн хүүхдүүд одоо ингээл яг бидний одоо 2000-ад оны хүүхдүүд бол нийгмийн ухааны хичээлээр бол ингээд сонгуулийн талаар мэдлэг тийм их зүйл ингээд олгодог. Тэгээд яг уу ерөнхийдөө бол хөвчлэн ингээд 14 тагтаагаас эхлээл ингээд сонгуул өгж байгаа одоо хаалга тушаал хүмүүс ингээд цаас хөнгөтн тэрийг зүгээр ингээд гэрийнхаа нөгөө гутлын ингээд орж ирэнгүү тэрэн дээр ингээд дүүр ингээд өрөөсдөг. Тэр нэрээ уншиж байгаа хүмүүс байр байхгүй. Тэгээд ингээд сүүлд нь ингээд ерөнхийдөө бодоод байхад одоо ингээд яг тэр сонгуулийн талаар ингээд ойлгоод улс төрийн талаар ингээд мэдлэгч гэхээсээ илүү ингээд жоохон ингээд мэдээлэлтэй болсныхаа дараа ингээд бодоод байхад тухайн зүйлийг уншаад тэгээд ингээд магадгүй тухайн зүйлийг уншиж мөрийн хөтөлбөртэй танилцсанаар тэр хүн одоо юу хийх юм, бид нарт юу өгч чадах юм, тэр хүний яг итгэл үнэмшил нь юун дээр байдгийг гэдгийг аягуулсан ойлгож хөндлөөс маш үзэж чухалтай ингээд олон хүн цугларсан газар коронавирус ингээд туслах магадлал ихтэй учраас гэхдээ бас манай монголчууд ингээд залуучууд ингээд хөгш настай хүмүүс л ингээд хаяадуулаад очиод сонгуулаа өгдөг биш залуучууд өөрсдөө гуйлгалтгүй илүүлдэггүй бас сонгуулаа өгчих юм бол дараа нь ингээд нэг хүний эрс нэг хүн төгөө бас
бид хүний ирээдүйд бас чухал хөрөнгөлөөтэй юм байна гэдгийг айгүй сайн ер нь л ойлгосон. Анаа ер нь бол байнгын фэйсбүүкээр мэдээлэлтэй байгаа Солонгосын сонгуулийн талаарх мэдээллийг бид тэр нөгөө маск хийж байгаа талаар хол ингээ мэдээллийг авсан их баригч нам ямар үйл хөдлөл яаж байгаа. Тэгээд дэс нь 2-3 хоногийн өмнө ямар тэгэж ингээ дайралт хийсэн. Энэ болгоны ингээ монголоор орчуулсан юм авчиж байгаа. Солонгос орчуулсан авч байгаа. Энийг яагаад хүргэсэн бэ гэхээр одоо жишээлбэл Солонгос улсад амьдарч байгаа 40,000 гаруй хүн байна тийм үү. За үүний бараг 8,000 гаруй оюутнууд тийм. Оюутнууд чинь бүгд насан турш хүмүүс байна. Хизээний цагт Монгол руу явна. Тэгээд Солонгос улсыг чинь бол сонгуулийн соёл одоо юу гэдэг сонгуулийн сурчлагын соёлын өндөр түвшинд хүрсэн гэж хардаг байхгүй юу. Тэгээд мэдээж ингээд ойр орчинд ерөөсөө одоо саяны 13 хоног бол ерөөсөө хааж гарсан сонгуулийн сурчлагаар ингээд дайралтаар явж штеп. Тэгэхээр тийм учраас бас энэ амьдарч байгаа улс орныхоо одоо сонгуулийн сурчлагаар гэх юм явагддаг. Тогтолцоо нь хэрэг энэ систем нь ямар байдгийг энэ зүйлийг гэсэн залуучууд маань мэдээсээ манай Монголоос ялгаатай зүйл нь юу байдгийг гэдэг зүйлээ бага хэмжээний одоо юу гэдэг харьцуулт маягийн юм хийж үзээсэй гэж бас хүмүүст ингээд мэдээллийг бас хүргэсэн байхгүй юу. Тэгээд одоо юу гэдэг бид нар нэгэнт одоо энэ хөгжмөө оронд амьдарч байгаа хүний хувьд хөгжмөө орны сонгуулийн сурчлагын соёлыг гэсэн мэдээд те. За энийг манайхаас арай жоох ийм өөр аргаар хийх юм байна. Энийг хүрэхдээ яаж хүргэх юм бэ гэх юм уу те. Чиний яг хэлсэнчлээ те. Гэрийн хаалга байнга томшдог гэх эсвэл одоо зурцаа материалуудыг хараад юу уншихаас бараг залхуу үрээд цоглуулаад тавьчихдаг гэж ярьж байна те. Тэгэхээр Солонгосын хувьд нь бол арай жоох эсвэл тэр нь юу вэ гэхэд бүх хүмүүс материалаа 20% багтаагаад за мэдээж заавал 20% гэхгүй та 15-20% багтаагаад сонгуулийн ерөнхий хороондоо шалгуулаад сонгуулийн ерөнхий хороо нэгдсэн шугамар айлууд руу шуудан гар явуулдаг. Тэгэхээр нөгөө айлуудын хаалга болгоныг очиж өгөхгүй. За тэгээд нөгөө нэг мөрийн өчгөрүүдийг харахад ч гэсэн материал нь айгүй тийм хүнд илүү бүтэнд тусгаар харагдахаар уушус одоо нэгсэндээ манай нэг стандартын дагуу юм шүү дээ. Стандарттай гэсэн. Тэгэхээр иймэрхүү ялгаатай талыг гэсэн энд амьдарч байгаа оюутан залуучууд маань гэсэн мэдээсээ хүрээсээ удахгүй 6 сар сонгуулах юм чинь Солонгос нэрээ миний амьдарч байгаа улсад ийм байсан юм чинь Монгол ч гэсэн одоо сонгуулахад ийм байд юм байна гэдгийг жоохон харьцуулт хийгээд тодорхой хэмжээний ойлголт аваасаа гэдэг үүнээсээ хүмүүс бас мэдээллийг хүргэсэн. Тэгээд яалтчгүй ингээд бид нэр Солонгос бас амьдарч байгаагийн хувьд Солонгосын хуульцнээ биднэрт нөлөөлнө. Яагаад гэвэл бид нар бас Солонгост амьдарч байгаа гадаад иргэдийн хувьд ингээд оюутанд ингээд дагдаг хууль гэж байна. Харийн хүмүүс хууль байж байна. Одоо хууль бисаар оршин суугч гэж ярьж штэ тий. Тэгээд дээрэс нь одоо ингээд ажил хийж байгаа хүмүүсэндээ бас хуулиуд нь тэгээд тухайн хүмүүс яг ямар мөр хэлбэртэй ярьж байгаа ингээд гадаад иргэдийг ингэнэ тэгнэ гэсэн бас хууль дүрм байгаа учраас тухайн хүмүүс яг хин гарах нь бид нар ч бас ингээд тухайн улсад амьдарч байгаа учраас нөлөөлж байгаа учраас бид нар ямар намны одоо жишээлбэл үзэл бодлоор нь тий өнцгөр гэсэн үг л тий ямар намын хүмүүс гарах ч юм уу тий одоо юу гэдэг үзэл бодлоор консерватив үзэлтэй нам байх уу эсвэл шинжлэлт өөрчлөлтийг илэрхийлдэг одоо минжуун нам байх уу тий тийм үзэл бодлоос шалтгаалаад тэр гар хүмүүсийн бодлого гаргачдын шийдвэр гаргах нь өөрөө учраас бас тодорхой хэмжээгээр бүрцүүлэх нөлөөлнө. Тэгээд энэ бол за манай улс биш юм чинь тий за би угаасаа сонгуульд нэр саналгүй чинь тий санал боломжгүй юм чинь гэхээс илүүгээр бас нэлээд анхааралтай хандаж үзээсэй гэдэг үгнээс л мэдээлэл өгсөн байна. Мэдээ сайн үсэн юм шиг. Надад бол аягүй сайн үсэн байгаа. Тэгээд ингээд ямар тач ингээд суусан газараас шороох хэрэгтэй гэдэг шиг залуучууд бид нарцсэндээ энэ амьдарч байгаа улс орондоо зөвхөн ингээд их сургуулийнхаа мэдлэгээс их сургуулийнхаа ингээд мэдлэгийн түвшнээр хязгаарлагдахгүй годамжинд явж байхдаа хүмүүсийн соёлыг ингээд одоо сонгуул барьж байхад ингээд сонгуулийн соёлын одоо дэлгүүрт орохдоо гэсэндээ дэлгүүрийн үйлчлэлийн соёлын ингээ маркетингийн бодлогын энэ болгоныг хараад сурах юм бол Монголд бид нар бас ингээд манай монголчууд нөгөө хөгжиж буй орн гэдэг тоонд ордог учраас ингээ Монголдо очиод бас суурьшуулах, утгашуулах юмнууд маш их байдаг гэж боддог. Тийм ч учраас ингээ бас залуучууд маань зүг юу харсан бэ? Манай эгөө чинь 20 настай. 2000 оны сая 20 нас хүрсэн. Тэгээд өнөөдөр болохоор би нөгөө нэг Facebook дээрээ сонгуулийн сурчлаганд явах хүн байна уу гэдгсэн чи эйгүү гамт төрүүлээд өөрөө би явж үзье гэдгсэн. Тэгээд би дараагийн 4 жил ч юм уу одоо бас 2 жилийн дараа эрхийлэгчдийн сонгуул болно. Тэгээд яваад үзээрэй гэж нэлээд сайн зөвлөсөн байгаа. Тэгээд иймэрхүү байдлаар ч гэсэн явж үзээд харьцуулаад үзэхэд бол айгүй боломжтой. Тэгээд энд байгаа залуучууд маань ч гэсэн бас нэгдээд яваад те хэрхэн яаж үргэлжлэж гэдэг юм уу острын нөхцөл байдлыг ч гэсэн өрнөөсөө гэж үзэж байна. Окей, гарч одоо битээр ингээд одоо
сая өмнөх бас бичлэг дээр харсан бахтай ингээд яаж ингээд бас дуулаад go go Kim Min Jong гэх. Окей, одоо явъя. маска зүгээд гарыг Маска зүгээд хоёр одоо гарч одоо нэг яг дуусаагүй байгаа. Тэгээд яг хаалтын сүүлийн хэсэг рүү одоо явах гэж. өнөөдөр 12 цаг хүртэл ингээд хамгийн сүүлчийн 12 цаг хүртэл байгаа. Тэгээд хэдхэн минутын завсарлага болоод та бүхэндээ ярилцлаа. одоо системод ихтэй ингээд гараа гүйсэн. Тэгээд яг нүг хийж байгаа харсан. Тэгээд хүмүүс ингээд дайгаас аюултай хангачээ. Тэгээд Монгол 코로나를 극복할 수 있습니다. 우리들의 가수들의 정치를 한번에 들을 수 있어. 그래서 대한민국을 한 것이 약속을 지키는 정치 반드시 하겠습니다. 반드시 승리하겠습니다. 압도적인 승리로 방진 주민들과 그 승리의 기쁨을 함께 선언할 그날을 경고합니다. 끝까지 함께 해주십시오. 우리는 할 수 있습니다.